Монгол улсын хурлын дарга зандаа шатарт үе олноор хүнийг төвсөг дэлгэрүүлэх болон террористэнтэй тэмцэх тухай хуулийн төслийг улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн шатар сайд инх төвшин өргөн барьлаа. За террористэнтэй тэмцэх асуудлаар нийт 19 олон улсын гэрээ бичиг баримт байдгаас Монгол улс нийт 13 олон улсын гэрээнд нэгд орсон байна. За өнөөдрийн байдлаар манай улсад террористэнтэй тэмцэх чиглэлээр террористэнтэй тэмцэх тухай хууль, мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хууль, за эрүүгийн хууль, зөрчлийн тухай хууль, засгийн газрын 2019 оны 54-р тогтоолоор талсан террорист этгээдийн жагсаалтанд оруулах, за жагсаалтад орсон этгээдийн хөрөнгө хөдөлгөөнийг зогсоох, хянах журам зэрэг хэд хэдэн хууль эрх зүйн акт хүчинд төгөлдрүүлчилж байна. За цаашид Монгол улсын олон улсын гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэх, үе олноор хүнийг төсөв дэлгэрүүлэх болон терроризмтэй тэмцэх тогтолцоо түүний үйл ажиллагааг сайжруулж, за терроризмтэй тэмцэх үндэсний чадхыг бэхжүүлэх хүрээнд хууль эрх зүйн орчныг боловсронгуй болох шаардлага үүссэн учраас энэхүү хуулийн төслийг боловсруулсныг улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн шадар сайдын төвшин хэлсэн.